НТН үндэсний мэдээллийн зочны цаг нэвтрүүлэг эхлээд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Манай энэ удаагийн дугаарт шудрага иргэдийн фронтын тэргүүн Гомсүрэнги Арслан оролцож байна. Сайн байна уу та? Намрын чуулган саяхан нээлттэй хийсэн байгаа шүү дээ. Энэ үеэр ерөнхийлөгч тогтолцоо буруу байна, системийн хямрал үүссэн гэх зэрэг яриануудыг ярьсан байгаа. Энэ талаар та бодлоо олцвол. За, системийн хямрал гэдэг үгээр анх Монголд нэг улс төр судлаач гаан ойгоо гаргаж ирсэн. Одоо баг 10 хэдэн жилийн өмнөөс л системийн хямрал боллоо гэж яриад байгаа. За, тухайн үед бол хоёр намын одоо шахуу бүтцтэй байжсэн. Тэр үед бол энэ ярьжсэн намууд болохоо байлаа. Энэ ажиллахгүй нэ гэж. Энэ нэг физикийн нэг онл байдаг. Физикийн ямарваа нэг схем ажиллаж байгаа юм бол ажилчил агуул тэр үл схем дотор зүг байдаг байхгүй. А яг хөө тэн дотор бол тэр схемийг сайжруулах, одоо юу гэдэг юм ямар нэгэн тогныхын хэмжээг багасгах, эсэргүүцлийнхэн тоог багасгах гэдэг юм уу сайжруултыг хийж болно. Тэгэхээр Монгол улсад систем бол хямрал болсон гэж хэлэхэд дараа буруу баг. Жишээ нь Иракт байдаг юм уу, Афганистанд бол системийн бүрэн хямрал болсон. Тэнд төр гэж байхгүй болсон. Тэнд одоо хууль шүүх засаг гэдэг юм байхгүй, ард түмний хамгаалдаг үндэсний айрам гэдэг юм байхгүй болсон. Тэнд нэг хэдэн мөнгөтэй нөхдүүд, нэг хэсэг нь Америкийг дагсан нөхдүүд шиг юм гээд улсын дотор хуваагдсан эмх самбараг байл. Энэ бол системийн хямрал гэж хэлнэ. А тэрнээс биш одоо системийн хямрал боллоо, тогтолцооны гажиг байна гэж хэлэхэд бол арай өөр байх. Ягаад тэгэхээр би юу гэж бодож байна гэхээр энэ бол 29 дэх жилдээ ардчил Монгол төгжөөд 29 дэх жилдээ орж явах шиг байна. Одоо бүх бурууг систем рүү төлөвч эхлэх гэж байна. Бид нар буруугүй юм аа. Энэ систем нь өөрөө гажигтай байсан болохоор төрийн тогтолцоо нь ерөөс анханасаа буруу байсан болохоор энэ нийгэм хөгжсөнгүү бид баяжчлаа, та нар ард түмэн ядуурчлаа гэж хэлж байгаа юм гэж би ойлгоод байна. Тэгэхээр энэ асуудал бол тэрэндээ биш. Энэ бол хуулиндаа л байгаа. Уу хуулиндаа гэн хувь хүндээ байгаа гэсэн үг. Тэгээ Монголд одоо хууль байгаа юу? Бага. Маш сайн хуулиуд бол байна. Монголын хууль бол маш хатуу шүү дээ. Ялангуяа эрүүгийн хууль, байцаан шийдэх хууль бол бусад одоо нэг ардсан гэж байгаа орнуудын хуультай харьцуулахад олон зүйлээр илүү хатуу хууль. Гэтэл яагаад энэ хууль биелэгдэв юм? Жишээ нь мөнгөтэй үнэн нь болохоор шүүхэд дуудагдаад хулгай хийсэн байхад бол зүгээр өнгөрч байна. Хүн дайр залчихад зүгээр өнгөрч байна, тийм ээ? Одоо саний хэвлэлээр бичээд байгаа. Монголын одоо шүүхэн үндэсний зөвлөлийнхэн дарга нь Лондонд орч гэдэг нөхөр архиулж байгаа хүн дайраад алдсан тэгээ зүг зүгээр өнгөрч байна гэж их хурал дээр нямд орцсад хэлж лээсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл системийн хямрал биш, хувь хүн дээрээ байна. Өөрөөр хэл тэр мөнгөтэй нөхдүүдийг шийдэхгүй мөнгө муутай ажилгүй нөхдүүд л одоо шийдэгдэх ч юм уу. Тэгэхээр энийг бол би тэгж хэлмээргүй байгаа ер нь. Тэгэхээр асуудлын гол нь бол хувь хүн дээрээ байна. Тэр төрд гарсан нөхдүүд шударга ажиллаж чадахгүйгаас энэ асуудал болж байгаа болохоос биш. Яамд энэ тоон их цөөхөндөө гэдэг юм олондоо болоод Монголын амьдрал муудаад байгаа юм биш. Ерөөсөө энэ Монголд төрийн эрх мэдэлд гарсан өндөр албан шалд гарсан нөхдүүд урд нь сонгогдхийн өмнө хэлж байсан, ярьж байсан зүйлээ бүгдийг умартаад мартаад одоо харин 29 жилийн дараа юу ярьж байна гэхээр арчлал уулын зүг байсан. Зүгээр буруу байснаас бид буруу явуулчихсан гэж тэгж яриад байгаа байхгүй. Би энийг л хүлэн зөвшөөрч чадахгүй гэж байна. Оюутлын 51% нь хувийн асуудлаар өчтөр ордны баруун талын хаалган дээр чагсаалт цуглаан болсон байгаа шүү дээ. Энэ чагсаалт та оролцсон нь. За яг хуу их том сүртэй чагсаалт бол чадсангүй. Уулын зарлж явахдаа бол парламентыг тараа нэрнэ гэдэг нэлээд юм бичижсэн. Тэгээд өчтөр бол нэг 30-40 тонн цогт орчих шиг боллоо. Ядаж нөгөө чанга эрэгч нь бас ажиллахгүй юм. Жохон бий бол жохон байгалаагүй. Тэр нь би зүгээр сонирхож очсон. Оюу толгоо нь 51% гэж одоо яг хуу оргуугаас дээр оргуугаас охинтой гэдэг шиг одоо бид хэдэгч авч байгаагаа бид өндөө бодлоо мэдхгүй байгаа. Оюу толгоо нь 51 биш. Миний бодлоор бид оюу толгоогоо 100% авах хэрэгтэй гэж боддог. 100% авах хэрэгтэй. Өнөөдөр ард түмэнд юм наалдахгүй юм бол оюу толгоос гарч байгаа тэр хэдэн тэрбум долларын баялаг нь ард түмэнд наалдахгүй хэдхэн эрх мэдэлтэй хүнд наалдаад гадагшаа гараа явж байгаа юм бол тэгвэл тэрийг ашиглаж юу яах гэсэн бэ гэж хэлдэг хүмүүс байна. А гэтэл миний бодлоор бол оюутлагыг ашиглах нь зөв. Оюутлагыг ашиглаж яваад Монгол орон хөл дээрээ зогсох ёстой. А ингэж биш гэхтээ. Яаж ашиглах вэ? Би нэг жишээ хэле. Чилид Атакамын цөлд Скандидагийн орд гэдэг дэлхийн цэвэр жисийн хамгийн том орд газар байдаг. Тэнд бол зөвхөн жис гардаг. 300 тэрбум долларын нөөцтэй. Өнөөдөр 19 сая хүн амтай Чил орны дотоодын нийт бүтээгдэхүүний 25% буюу 1/4-ийг зөвхөн Скандидагийн орд газрын зэснээс гаргаж байгаа.
Скандодын орд газрын нэг 90-92% нь Чилийн засгийн газрын мэдээлэлд байдаг. 8-10% нь Америкийн компанид байдаг. Чил улс өнөөдөр амьдралын төвшнгөөрөө Америкийн нэгдсэн улс Канадын дараа 3-т орж ийн Америк төвд. Латин Америкт бол 1-дүгээрт орж байгаа. Зүүн одоо Европын хөгжингүү социалист орнууд гэж хойч бид нар ярьдаг байсан. Тэр олон орнуудаас эдийн засгийн үзүүлэлтээр илүү нэг хүнд оногдж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн бол нэг 13,000 орчим доллар болсон байгаа. Гэтэл өнөөдөр Монгол улс яаж вэ? Нөгөө Скандинавийн орд газраас баг 2 дахин их нөөцтэй. Эрдэнтеэс одоо 8 дахин том гэж яриад байгаа. Эрдэнт 75 тэрбум долларын нөөцтэй шүү дээ. А оюу толгоо бол нэг 500-аас 600 тэрбум. Хамгийн сүүлд хурцхан яриагаар бол би нэг баг 600 гарцсан байна гэж ойлгосон. Тэгэхээр энэ орд газар өнөөдөр 3 сая хүнтэй энэ ядуу Монгол орны дотоодын нийт бүтээгдэхүүний нэг 7.5% хүрэхгүй үг гаргаж байгаа байхгүй. Энэ бол зөвхөн цөөр мөлжлөг лоуер гэж бодож байна. Тийм болохоор бид бол энэ ордыг л өөрсдөө авах ёстой. 51ч биш. Гэхдээ бид өөрсдөө ашиглаж чадахгүй гэж хүмүүс ярьдаг. Бид нар чадахгүй шүү дээ, мөнгө байхгүй. Тэгвэл тэр мөнгөний босхий IPO хийгээд одоо мөнгө босгож болоод байна. Зөвхөн жирийн бизнесмэнүүд хүртэл мөнгө босгоод байна. Тэр мөнгөний босгоод тэр өндөр мөргөчтэй гадны хүмүүсийг бид нар цалин өгөөд ажилтуулах болно шүү дээ. А бүх орд газрынхаа ихэнх баялагын гадагшаа явуулмаар байна. Бид нар сая иргэний хөдөлгөөнүүд нэг юугаар асуудлаар өөрө цагаан хад руу гашин сухатын момт руу яваад ирлээ. Тэгэхээр цагаан хад дээр очиход хүмүүс ам уралдаад ярьж байгаа байхгүй. Хэдэн жилийн өмнө оюу толгоон Баяжмал атсан нэг тэрэг цагаан хадны тэнд өнгөрсөн юм байна. Тэгээд өнгөрсөн чинь тэр асгарсан Баяжмлын урд хойно явжсэн хоёр хамгаалтын тэрэгнээс хэдэн залуучууд гарч ирээд тэр чинь 10-а тэрэгний урд хойно одоо хамгаалтын машин явдаг. Тэр тэргэн дээр бол одоо нүүрс ачиж байгаа юм шиг тэр 100 тонн баяжмал ачидгүй шүү дээ. Эрдөө том төвчтэй тэргэн дээр нэг 3 байна уу 2 шиг хайрцагтай тэр баяжмал ачил гардаг. Тэрийг аюу хамгаалж явдаг. Тэгээ тэр асгсан зүйлийг одоо хөрцдөж хийгээд үлдсэн шорон дээр үлдсэн хэсгийг бүр энэ тоо сорогч шиг юмар ингэж сорж авч яаж байгаа байхгүй. Тэр юу хэлж байгаа нөхөр нөгөө оюу толгоон бүх мэдлийг атгасан тэр барууны компани Рио Тинто гэдэг нь тэр нөхдүүд бол оюу толгоонхоос гарч байгаа баялагийг одоо яг найрлаг нь бол манайхаас өнөхөр нүүрч Өнөөдөр бол Монгол Улсын засгийн газар очиод шууд тэр баялагийг шалах бүрэн эрхтэй байхад хийхгүй л байна. Тэгэхээр бол би бол оюу толгоон 51 байтхаар болдгсон бол 100% аваасаа л гэж бодож байна. Иргэний нийгмийн төлөөлөлч 2005 оноос хойш баггүй болон чагсаалт цуглаан хийсэн байгаа та. Зарим чагсаалт цуглаан хийдэг хүмүүс өөр ашиг сонирхлын зөрчлийн үүднээс чагсаалт цуглаан хийдэг гэхээрээ бас гараад идэх шүү дээ. Эндэлтэр та ямар бодлоо? За яг хүний олон сайнтай муутай гэж байдаг. Бид нарт ам жагсаал 5 оны 2 сарын 3-ны өдөр анх жагсаал болж ирсэн. Эрүүл нийгмийн төлөөлөгчд тэнд байсан олон нөхд маань нөгөө шүүмжилж байсан, намдаа ороод гүшүүн болоо, зарим нь буучихсан, зарим нь ч одоо том боллоо. А миний хувьд бол том гэдгийг би хаалт дотор хэлчихэд одоо юугаараа том гэдгийг мэдэхгүй мөнгөтэй болсон бид нар бол. За миний хувьд бол хувьчин ярьдгаал яриад явж байна. Өнөө юм нэтлээ явсан. А тэгэхээр тэр хүмүүсээс асуух нь зүг бах. Яагаад үжил бодлоо өөрчилчих вэ яа гэж. Миний хувьд бол одоо үнийн юм дуурай, ард түмнийхээ төлөөлөл дуурай гэдэг ийм бодолтой явсан болохоос биш. Би мөнгөтэй болоё гэдэг юм уу? Баяжи дарга дург болоё гэж тэгж тэмцээгүй л дээ. Эрдэнэс 5-7-оос 392,500 нүүрс алга болсон байгаа шүү дээ. Үнэлтээр та. За яг сүүлийн үед яригдаад байгаа тэр асуудал байгаа. За тэгээд бид эцэдэн шүү дээ. Тэр Эрдэнэс 5 толгойн хөрсөн доор байгаа тэр асар их нүүрсний одоо дэлхийд хосгүй нүүрсний орд гэж байгаа. Эрдэнэс 5 толгой бол одоо улсын үлдрийн газар гэж байгаа. А 5 толгойн орд гэдэг орд маань бол оюутлогоос бол одоо 4-өөс 3 дахин том орд газар. Эрдэнтеэс бараг 16 дахин том орд газар. Тэгэхээр Эрдэнтед 100 мянган хүнтэй хот бариад өгсөн. Нөгөө муу хилдэг орсууд маань. Өнөөдөр 5 толгойн орд газрын тэр нэг 68,000 га талбай гэж байгаа. За энэ одоо ширээ шиг том орд газрын нэг 4 орчим хувь нь энерги ресурс компанид байгаа. Од жаргалын ухаадаг. За тэрний хажуухантай нэг 1% хөрөхгүй хэсэх нь болохоор орон нутгийн 5 толгой өмч байсан. 66 оноос эхлээд тэнд нүүрс гаргаж ирсэн. Тэр 5 толгойн орон нутгийн 5 толгой жижиг 5 толгой гэж ярддаг орон нутгийн 5 толгой нэг 49% нь 3-4 компани эзэмшдэг. 51% нь орон нутгад байдаг. Тэрний 20% нь л одоо юу Ажнаан Бат Эрдэнэ компани эзэмшдэг. Тэгээд бид нар
эцдүүд нь өөрөө ч гэсэн тэнд байгаа нүүрсний эзэн. Тэр таван толгоогоос гарч байгаа тоон нүүрс тутмаас Монголын иргэн болгон хүртчих явах ёстой. Би эзэн нь шүү дээ. Та өөрөө ойлгоогүй. Энэ телевизийг үзээд байж байгаа хүн болгон тэр таван толгоон орд газрын доор байгаа асар их нүүрсний эцдүүд гэж ойлгох нь зөв. Ягаад гэхээр Монгол улсын үндсэн хуульд газрын доорх баялаг бол ард түмний өмч өгөөд төрийн хамгаалтанд байна гэсэн байгаа. Тэгээд бид хөрөнгө алдсангууд болоод иргэний хэдэн хөдөлгөөн очлоо. Би одоо энэ 15 жил гудамжинд ингээд тэмцэж явахдаа орд газар руу хизээч очтгүй байсан. Хил аманд орно гэд. Энэ удаа бол бид яалтгүй өөрийнхөө хөрөнгийг бид харахын тулд ирсэн таван толгой дээр очиж тэрийг жоохон судлалаа л да. Тэгээ очиход бол юу гэж ойлгосон гэхээр 12-оос 13 оны үед тэр Алтайгийн засгийн газар байсан шиг санаж байна. Ардсан нам засгийн эрхийг эзэмшижсэн, засгийн эрхийг атгаж исэн, одоо төрийн өмнө өндөр атгаж исэн тэр он жилүүдэд Эрдэнэс таван толгойн мэдлэлд байдаг хэсгээс жижиг таван толгой уу Ажнагийн уурхай 392 мянган тонноор сулгаалсан юм шиг байгаа. Би яг шууд хулгайлцсан гэж хэлж чадахгүй. Гэтэ 268 нь хулгайлцсан. Аа тэр нь яагаад тэгж хэлж ийм гэхээр 268 мянган тонн дээр бол нөгөө тал бол зөвшөөрөө за бид нар ийм зөвхөн шууд зөвшөөрөхгүй шүү дээ. Эхлээд хулгайлаагүй үгүй харин янз бүр ярина. Би одоо танай гэрт танай хажуудлын хөрш байдаг. Өдөр болгон өөрөө чи ажилдаа явцсан байгаад төлхөр тараал гэрт чи ороод юм хулгайлаад байна багаар. Сүйд нь маригдахаараа тэгж хэлэх нь шүү дээ. Үгүй юу ярьж байгаа юм. Та нар чи өөрөө үүд талгаа өнгөрхөө явцсан. Тэрийгэ сайн хамгаалах нь яасын хүн авч болохгүй гэсэн бичиг тавих нь яасый. Тэгээ бүр баригдахаараа үгүй тэр хулгайсан компьютер чи одоо тийм үнтэйж компьютер байгаа хууч юм байсан. Яг тэрнтэй адилхаар нэг хулгай хийсэн нөхдүүд бол одоо маргалж байгаа байхгүй. Хойло тохиргээд. Тэгээд одоо тохирч яана л да 268 мянган тон дээр бол би төлөё. Төлөхтэй бол мөнгөөр төлж чадахгүй нүүрсээр төлөж гэдэг юм уу. Үгүй хулгай хийсэн хүний яад гэвэл тэгээд хүн хулгай хийсэн хүнтэй хүн тохироод байдаггүй ч дээ. Хулгай хийсэн бол тэр хөрөнгөний хулгай нь хөрөнгөний аав нь шорон тийм торгуулаа тавина төлж чадахгүй л дээ. Өнөөдөр тийм байдлаар хулгай хийсэн. Бид нар цаашаа Эрдэнэс таван толгой дээр нэг гурван онцгой цаашаа юу руу явлаа л да. Гашин сохой дээр очиж бас тэндээс асуулаа. Тэгээд нийт одоо бидний сонсноор 3500 хэдвэлэд том шаланц 80-100 тонны шаланцууд тэр 12-оос 13 оны үед гашин сохойтын бомтоор ямар ч ачаагүй цаашаа гараад ганц модны бомт уу хятадын бомт руу очиж буцаад ирсэн гэсэн мэдээлэл байгаа байхгүй. А тэгэхээр өнөөдөр ямар ч баян хүн 240 км газарт буюу таван толгоон ордоос хятадын бомбтыг хүрээд буцаад ирэх энэ замд одоо 480 км 90 км энэ замд нэг ширхэг хоос машин явуулахгүй шүү дээ. Тэгэхээр яасан хэр бид юу гэж хардах хэрэгтэй бол ардсан намын засгийн эрхийг барьж байсан үед дээрээсээ зохион байгуулалтаар удирдлагтайгаар улсын өмчөөс буюу ард түмний өмчөөс буюу Эрдэнэс таван толгоон өмчөөс Ажнагийн компани хулгай хийжээ ардсан намууд ээлсэн гэсэн ийм ойлголт төрж байна. А энийг бол тэртээ тэргүй бид яриад байгаа биш. Өмнөгов аймгийн иргэдийн урлын төлөөлөгчдийн дараа сугар гэдэггүй энийг бүрт ярьсан. За энийг бол тухайн үед бол сугаруул ярьж ийлээ. Нэг 60 орчим тэрбум доллар тэрбум төгрөгийн хулгай хийсэн гэж. А гэхдээ үнийн дүнгээ бол дунджаар утсан байлаа. А бид нар үзэхдээ ингэж үзэж байгаа. Юм хулгай хийж байгаа хүн үнтэйг нь хулгай хийдэг гэж. Дэлгүүрт ороод хулгай хийж байгаа хүн хямд кола аваад ах уу эсвэл алт мөнгөн эмэг үгж ийн хулгайлах уу. Тэгэхээр Эрдэнэс таван толгойн хамгийн үнэтэй зах зээлийн үнэтэй коксчих нүрсийг хулгайлсан байж таараа. Тэрнээс хямтхан 7 доллар юм уу 10 доллараар зарагдж байгаа эрчим хүчний нүрсийг үл тэд нар хулгай хийхгүй шүү дээ. А тэрийг бодох юм бол энэ 100 тэрбум гараа явчих. Ийм л юм хулгай хийсэн. Энийг бол одоо тэгээд шалах ёстой газар нь шалах бах бичсэн бас иргэний хөдөлгөөнүүд дугарна. Ягаад гэхээр энэ бол бидний өмч. Бид өмч хамгаалж явах ёстой гэж бодож байна. Сүүлийн үед өргөн хэрэглэний ер нь бүхэл барааны үн ханш тасралтгүй нэмэгдэж байна. Энийгээ дагаад шатхуун бензиний үнч бас тасралтгүй нэмэгцээр байгаа шүү дээ. Тэлтер та. Гол нь альва засгийн газрын үйл ажиллагааг юухаар дүгнэв гэхээр хийж байгаа ярьж байгаа зүйлэр нь хийж байгаа зүйлэр нь дүгнэх хэрэгтэй. Хийж байгаа зүйл нь одоо би тийм юм хийлээ гэж хутлаа ярих нь биш. Зүгээр амьдралын төвшин юу болж гэн мөнгөний хашны уналт ямар болж гэн өргөн хэрэглээний барааны үнний үн буур буу үнтэй болов гэдгээр л дүгнэх ёстой. За тэгэхээр бол миний ойлголтоор хөрөлсөхийн засгийн газар хангалтгүй ажиллаа. А эдгээр хэлэхдээ юу гэж ярьж байгаа нөхөр мадгүй ардсан намын үе тавьсан маш их өрийг дарсан үнэн байхаа. Үнэн төрөл үнэн дарсан. Гэтэ миний бодлоор тэгж ард түмний харманаас аваад дарах биш. Тэр лоер хийсэн нөхдүүдээс нь эргүүлж аваад дарах хэрэгтэй байхгүй тийм.
Би зас багш нарын одоо жагсаалт цуглаан болоод цалин нэмэлт гэж яхад бол бас нэг фэйсбүүк дээр бичил байсан л да, тийм ээ. Гэхдээ ямар хачи юм бэ? Та нар бүгдээрээ жагсаачи ард түмнийхээ амьдралыг сайжруулахын тулд жагсаачи гэдээ бидрэг уриалд байхад эрдгүү нөхдүүд өөрсдийнхөө хувийн цалин нэмүүлэхээр хүрээд ирж байгаа. Гэхдээ бид нар бол хардах хэрэгтэй. Дотроо бид юу гэж харж байгаа нөхөл энэ бол санаасаа ерөнхийлөгчийн зүгээс дэмжиж байгаа бид нар жагссан бол уул гэж бодож байна. За тэдрэлт цалин нэмсэн хэн төлсөн? Бодит байдал дээр ард түмэн төлж байгаа байхгүй засгийн газар төлж байгаа шүү. Багш нарын цалин нэмсний маргааш нас эхлээд долларын хааш нэмэгдээд эхэллээ. Долларын хааш нэмэгдэхээр тэр мөнгө хаанаас гарах вэ? Өргөн хэрэглээний барааны үнэ нэмэгдэхээр тэр мөнгө хаанаас гарах вэ? Ард түмний халаас нас гарна. Өнөөдөр юу гэдгийг талхны үнэ нэмэгдээд бензиний үнэ нэмэгдэхээр тэрийг ард түмэл авч хэрглэж байгаа шүү дээ. Тэгэхээр эргэл ард түмний халаас нуруун дээр тэр бүх ачаа ирж гэнэ гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол бас хангалтгүй муу ажиллаж байна л гэж би бодож байна. Та одоо яг юу хийж байгаа вэ? Гэхдээ одоо гудамжиндал байх гэж хэлж байсан та тийм би бол нэг алтан тушаал горилоод одоо шантаж хийгээч гэдэг юм уу тэгж жагсаж цуглаагүй шүү дээ. За намайг ажилд авчвал би ингэж хэлий, намайг ажилд авахгүй бол ингэж хэлий гэдэг тийм ойлголт, тийм ухамсар над байхгүй. Бидний үеийн одоо нэг ч одоо 60 хүрэх гэж байна. Бидний үед тийм байсангүй. Тэгэхээр нэг Монгол ардын зөрчсөг байдаг да нэг эхэлж ургасан жихнээс юу гэдэг сүлд ургасан эвэр урт гэдэг. Одоо залуучууд бол сэргэлэн болцсон байна. Бид нартэй харьцуулахад одоо янз бүрээр шантажлж байгаад ажилт ч орч जैन, энэ төр юмч орч जैन. За миний хувьд бол энэ арчлын 29 жилд нэг төрд жил 2 сар л ажиллаж үзлээ. Төв бассейны захирлыг бол элбэгд орж тавьшин хамаар. А яг нь Бат түүл хотын дарга байсан. Тэгээ санаас бол элбэгд орж хийж байгаа тавьсан шалтгаан юу гэвэл элбэгд орж ерөнхийлөгчийн сонгуулиар 9 оны сонгуулиар надаас надруу арчснаваас уцтаад бас арчснаваас нэр дэвшиж байгаа хүний маань дэмжиж барээч гэх тэгээ би сонгуулийн сүүлчийн 3 өдөр Бадарчгойтой Ардын уран зохиолч Бадарчгойтой Төв аймгийн 3 4 сумаар явсан л да. Тэгээ би ингэж хэлж байгаад сонгуульд элбэгд орчийг дэмжиж исэн юм аа. Өнөөдрийн ерөнхийлөгчийн сонгуульд оролцож байгаа 2 хүн байна. Нэг нь мань намаас мах тухайн үеийн махан намаас нөгөөх нь арцсан намаас. Тэгэхээр 3 дахь нь нохоо байдаг байсан бол би нохоог л дэмжихээр байна. Данж 3 дахь гэж юм байхгүй маань. Тэгэхээр 2 хулгайчийн араа багыг нь ард түмэн дэмжих нь зүг байхаа л гэж би дэмжсэн. Тэрнийхээ хариуд юм уу яасын намайг бассейны дараагаар тавила. Жил 2 сар ажиллахдаа би улсаас нэг төрөний татаас авсангүй би буюу манай бассейн. Миний урд ажиллаж исэн 4 захирлын үед бол сар болгон хотоос нэг 15-аас 20 сая төгрөний татаас авдаг байсан. Яагаад тэгэхээр нэг 50-аад хүнтэй бассейн маань ажхуйн тооцоотой улсын үйлдвэрийн газар болонгуут яасан бэ гэхээр гэрэл дулаан цахилгаан цалингаа бүгдийн өөрийнхөө орлогоор олдог байсан. Тэд нар чаддаг байсан. Би яагаад чадсан гэхээр би нэг мундаг бизнесмен дээ юм уу бизнесийн ухаантай маркетинг сайн мэддэгтэй тэр биш. Би өөрөө мөнгө өгдөөгүй. Бусдад мөнгө өгөх боломжийг гаргаагүй. Би өглөө 7 хагас ороо 12 1 хүртэл өдр болгон хагас бүтэн сайнгүй тэнд өөрө бүх юм хяндаг байсан. Тэгэхэд бол улсын үйлдвэрийн газар ашигтай ажиллаж болдөг юм байна гэдгийг би харуулсан. 100 сая орчим төгрөгийн цэвэр ашиг гарчиж байгаа. За дээр нь бид нар бол ажлын цалин 2.7 дахин бүгдийг нэмж чадсан. Минийх бол нэмэгдэхгүй шүү дээ. Би өөрөө хотоос цалин авдаг. Үр дүн нь яасан гэхээр янз бүрийн арга чарга хэрэгжиж аваад худлаа зүйлээр намайг халсан. Би шүүхтээ баг 3 жил шахуу шүүхтэж байгаад ялсан л да. Гэтэ өнөөдөр бассейн маань хөвчлөгдсөн. Тэгэхээр би буцаад ажилтгүй л байж байна. НТН үндэсний мэдээллийн зочны цаг нэвтрүүлэг энэ төрөйд өндөрлж байна. Манай энэ удаагийн дугаарт шудраг иргэдийн фронтын тэргүүн Гомсүрэнгийн Арслан оролцлоо. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.